Багшийн даалгавар. За. Манай аваагийнхан Дундговь аймгийн, за, энэ Өндөршилийн нутагт байдаг Шарханангийн одоо ийм босоо удган ийм агуй дотор орж ирчээд байж байна. За, манай энэ аялын багийн бүрэлдэхүүнд манай спортын аялал жуулчлалын дөрөвдүгээр курсын хоёр оюутан Сайханжаргал, Норовжүнтэн, за, мөн манай биологийн тэнхимийн багш Ариунболд, мөн их нартын байгалийн засвар газар, байгалийн нөөц газрын биологч нар одоо явж байгаа. За, энэ бол бас их том агуй байна. Дээшээгээ нүхэн ордог. За, хамгийн түрүүнд Сайхнаа орж ирлээ. Тий. За, орж ирэхэд сэтгэгдэл ямар байна? Аа, ер нь доош буугаад ирсэн чинь ямар нөгөө нэг адууны толгой молгой толгой энэ тэр аягүй их байсан. Тэгээд нөгөө нэг юм үхсэн жижиг юм амьтад их байсан. Мэрэгчд. Бас ингээд аягүй том болохоор нэг л бас л эвгүй мэдрэмж төрдөг юм байна лээ. Тэгээ нөгөө нэг өмнө орж ирэхдээ нөгөө нэг бас үхсэн хүмүүс байгаа гэх тэгэл бас жоохон айдастай л байсан. Одоо хэд бол айдас бол дарагдсан. Гоё яана. За. Агуй гэдэг бас үнэхээр агуу юм байт юм. байна тэр. За, энэ агуй мухар руу. За, манай биологчид мухар руу явсан уу? Тий. Аа, багш, энд нөгөө нэг юу ч юм байна шүү дээ. Юу? Нөгөө хүний Аа, тийм байна те. А, энд малтлага хийсэн юм уу? Тийм юм шиг байна. Одоо нөгөө Үгүй, энд багш нэг доош ухаж гаргасан. Уулж молох хийсэн юм уу? Нэг бол ухаж гаргасан юм уу? Ийм л юм шиг байгаа. За. Ингээд маш гүнзгий юм. Цаашаа хэр явж байна? Цаашгаа дахиад багшаа юм мөлхөөд доошогоо ороод тэгээ цаашгаа явбал дахиад бас юм байгаа. За, манай биологчид гарч ирж байгаа. Тавцантай хүмүүс гарсан гэсэн шүү. Тавцантай хүмүүс. За, олон замаг хэр байна? Аа, баахан юунууд үхсэн. А, амьд сарсан баг хаалга. Одоо амьд баг хаалга байна та. Алга байна. Удахгүй л байгаа шүү. Эндээс юм мөлхөж гарсан. За. Тэр доор нэг аргалын толгой байна. За, манай боловсролын их сургуулийн багш Батболд маань. Хаашаа ирж байна уу? За, энэ ингээд агуй дотор орж ирсэн байна. Юу вэ? Хэлэхээр Цог хийсэн те. Тийм ээ. Тийм багш. Энэ нөгөө нэг юу дээрээсээ багш юм ус мус урсч орж ирдэг юм ховлиудтай, нүхнүүдтэй. Аа, тийм нүхнүүд их байна уу? Тий. Ер нь бол ингээд тэрнгээр л нөгөө нэг маш их юм гаднаас бороо морооны усаар дамжиж иймэрхүү сул илс Цаашаагаа ахаа босоо очиж байна. шороонууд орж ирнэ. Тийм багш. Жоохон Оба. Аа, нэгүр гараад байгаа. За, ингээд толгоогоо мэдээд явахгүй бол бас шойрхон. Энэ цаашаа явсан цаанаа. Цаашаа явна багш. Наа чинь бүр мөлхөөд цаашаа томрол томорхоор л юм л. Гэтэ би тэр яг энэ хүртэл яваад энэнээс цааш буцаа. А, энэ дээрээс бас орж ирж байна. За, тий. Одоо энэ ингээд дээшгээ маш таа. Тийм байна. За. За, бид нар одоо энд сарьсан багваахай ичиж гин үгүй юу гэдгийг үзэхээр за, тэгээд судалгаа хийхээр ирсэн байгаа. За, тэгээ одоогоор амьд сарьсан багваахай олдоогүй юм шиг байна. А, үхсэн бол Сарсан багваахай бол олдоогүй. Олдоогүй. Үхсэн тийм. За, үхсэн сарсан багваахай байдалтай сарьсан багваахай бол нэлээх олон олдсон юм байна. Энэ бараг нэлээн За, доороо орж танхим бол их том танхимтай. Тэгээд тэр бууж ирдгийн цаадлага багш юу вэ? Дахиад танхим байна. Цаашаа нарийнхан нэг завсараа гараад орчвол Аа. нэлээн том танхимтай байж мэдэхээр юм байлаа. За. За, ингээ энэ хүргээд бичлэгээ.